Гадаа бороо орж байна. Өдөр тийм айтаахан гэгээлэг өдөр биш байна. Хоёрт нь амьдралд шийдэгдэг асуудлууд, толгойн ард нь юм санаа зовлт, төвшүүр гэдэг зүйлийг бий болгосоор байна. Ихэнх өдрүүд амьдрал гэдэг утгаараа болж байгаа зүйлүүд айгүйх гоё байна. Заримдаа гоё ирч хүчтэй юм бүтсэн хойно мөрөөдөх тэнхээ араасаа тэгж гоё мөрөөдөх ирч хүч зөвшөөрөл бидний дотор бий болдог. Тэгэхдээ бас яг хажуугаар нь хослуулаад тэнцээ хажууд нь юу ээж гэдэг юм гэхээр санаа зовох зүйл, арай бүтээгүй зүйл, бүтээж болох гэсэн зүйл, бидний удирдлагын доор биш зүйл, ядаргаатай зүйл, санаа зовоох зүйл, харамсах зүйл гэх мэт эерэг биш зүйлүүд бас бидний амьдралд яг л ийм хоёр сүлжээ мочиг тийм ээ. Нэг нь ингээд нэг талд нь ингээд эерэг зүйл ингээд явж хахад нөгөө талд нь бас яг адилхан сөрөг зүйлүүд явж байдаг. Энэ бол бидний амьдрал. Бид нэр ингээ хүмүүсийн амьдралыг бусдын амьдралд тусгаж хараад тэгээ ялангуяа юм сошиал медиа янз бүрийн дээр тусгаж харангууд ихэвчлэн бид нэр сөрөгтлөө харуулдаггүй. Тэр хосолсон амьдралын зөвхөн эерэг зүйлийг л харуулдаг. Гэхдээ бодит байдал нь юу юм гэхлээр бид нар хүн юм чинь, хүний нийгэмд амьдарч байгаа юм чинь ямар хаан байхаас үл хамааран сөрөг зүйл байж л байдаг. Тэгээд тэрнтэй холбоотой нэг байдаг зүйл нь тэр сөрөг зүйлийг тэгвэл өнөөдөр хослуулаад тэрийг ингээд холдож зогтож биш тэрийг туулж голуур нь амьдардаг хүн байхын тулд бид нарт юу байх хэрэгтэй юм гэхлээр тэр сэтгцийн эрүүл тэнхээ байх хэрэгтэй байна. Тэд яг тэр нь тэгээ цаашлаа ярангууд би физиологч гэсэн орж ирнэ. Гэхдээ ерөнхий санаа нь юу юм гэхлээр бид нар угаасаа үүсгэж болдгоо өмнөдийн нэг нь юу юм гэхлээр амьдрал хосолсон байна. Сайн муу зүйл ингэж хосолж явнаа. Тэгвэл тэр үед нь бид нар тэр нөхцөлд амьдрч сурах хэрэгтэй. Тэр нөхцөлд зүгээр амьдрах биш тийм ээ. Амьд гарах тэмцэл биш. Тэр нөхцөлд ургаж, цэцгэлж, урагшаа хөдөлж тэгээд амьдралыг өнөөдрийн сэдэв буюу тоглож амьдарч сурах хэрэгтэй гэсэн талаар өнөөдөр ярилцъя гэж бодлоо. Тэгээ би өнөөдөр яагаад бид нар өнөөдөр тоглоом гэдэг зүйлийг амьдралдаа системтэйгээр санаачлагтайгаар байнгын том хүн болсон ч гэсэн амьд оруулж ирэх вэ гэдэг тухай ярилцъя гэж бодлоо. За ярихын өмнө мэдээж хэрэг би ишлэлээр эхэлдэг байгаа. Тэгээ саяхнаас таад анзаарсан байх. Өмнө нь би Балер өдрөг номныхоо ботнигийн ишлэлээр таадтай подкаст эхэлдэг байсан бол одоо хэдүүлээ. Бот 2 гарсан болохоор бот 2-оор эхлэе гэж шийдчихсэн. Эхэлж байгаа тийм ээ. Тэгээ өнөөдөр би 159 дэх хуудсыг нээгээд энчээ бичигдсэн зүйлээс жоохон хуваалцъя гэж бодлоо. Бот 1 нь миний амьдралд сурсан олон сургамжууд, санаачлагтай зүйлүүд байгаа, сануулгах, урам өгөх зүйлүүд байгаа бол бот 2 нь болохоор амьдралын хөтөж гэж байгаа. Хөтөж гэдэг утгаараа би 100 өдөр танд өөрийнхөө амьдралд хэрэгжүүлж болох тийм хөтөлбөрийг тань санал болгосон ба. Тэгээ яг тэрнийхээ дагуу 159 дэх хуудсан дээр өдөр 73-ын тухай ингэж орсон байна. Өнөөдрийн сэдэв санаа зовнил, стрессээ удирдах тухай өдөр 1. Тэгин чинь 13 сэдвэр ингээд 10 өдрийн 1, нойрны 10 өдөр, стрессийн 10 өдөр, харилцааны 10 өдөр гэх мэтэр. Тэгээ тийм болохоор эдгээр нь өдөр 73 гэж байгаа шигсэн. Санаа зовнил, стресс удирдахын өдөр 1 нь байгаа гэсэн үг. За тэгээ би энэ ч ярьж байгаа зүйл нэ хүнд эрүүл аж төрөхөд 5 хүрээ байдгаа гэж. Нэг нь биеийн эрүүл мэнд, нөгөөх нь сэтгэл зүйн эрүүл мэнд, харилцааны эрүүл мэнд, санхүүгийн эрүүл мэнд, сүнсэн биеийн эрүүл мэнд гэж. 5 elements of health гэдэг зүйл байдаг гэж. Тэрэн дотроо сэтгцийн эрүүл мэнд яагаад чухал юм бэ? Сэтгэл зүйн эрүүл мэнд яагаад чухал юм бэ?
Би сэтгэл зүгээ өдрөөр заавал ажиглаж анзаардаг. Би физиологийн эрүүл мэндээс хавь илүү хөдөлмөр, энерги, анхаарал зарцуулдаг зүйл болохоор сэтгэл зүг тусад нь 7 хоногийн турш ярихаар шийдлээ. COVID-19-ийн цар тахлаас хойших судалгаанаас харахад 4 хүн тутмын нэг нь сэтгэл зүйн гүн хямралд мэдэрсэн байна гэж. Ийм цаг үед амьдарч байгаа. Тийм болохоор би энэ сэтгэл зүйн эрүүл мэндийн тухай ярьсан баг. Тэгээд би энэ юу сануулж яах вэ гэхээр 7 хоног хэдүүлээ удирдах сурахын тулд эхлээд ажилд сурья гэж. За тэгээд даалгавар нь энэ. Яг одоо бал цаасаа аваад дараах асуултуудад хариулаарай гэж байна. Тэгээд та энийг бас подкаст сонсож байгаа үнэхээр хариулаад үзээрэй. Нэгтгэн сэтгэл зүгээ 1-10 хооронд үнэлээрэй. 1 бол үнэхээр хэцүү, 10 болохоор маш сайн гэж бодъё. Та өнөөдрийн яг одоо энэ подкастыг сонсож байх үедээ өөрийнхөө сэтгэл зүйн тогтвортой байдлыг, эрүүл мэндийг 1-10 үнэлвэл 10 нь маш сайн, 1 нь аюу хэцүү, хүнд хэцүү байгаа үе бол хэд вэ гэдгийг бичиж үзээрэй гэж хэлмээр. Хоёр дахь асуулт нь та энэ ондоо эсвэл ойрын хугацаанд сэтгэл зүйн хувьд ямар болмоор байна вэ? Бүтэн өгүүлбэрээр хариулаарай гэж. Эхлээд хоёулаа ямар үнэлгээтэй байна тэрийг нь хийх нь байна. Хоёрт нь болохоор араас нь ямар болох юм байгаа бичээрэй гэж. Тэгээ бүтэн өгүүлбэрээр гэдэг нь яасах вэ гэхээр та тайлбарлах хэрэгтэй. Тэгээ заах би энэ дэр одоо яг өөрөө хариулж үзүүлээ те. Яг одоо миний сэтгэл зүй 1-10-аар үнэлэх юм бол 6 байна. Уул нь бол энэс миний нөхцөл байдал үнэм нөхцөлийг харах юм бол уул 8 болохоор тийм амьдрал байна. Яг одоо миний амьдралд яг одоо өнөөдөр тэгтээ би 6 гэж мэдэрч байгаа шалтгаан, бичиж байгаа шалтгаан миний мэдрэмж өөрөө тогтвортой биш байна. Миний энэ дотор жоохон ийм төгшүүрийн мэдрэмж жоохон байгаа болохоор би 6 гэж үнэлж байна. Тэгээ би төгшүүрээ өглөөнөөс хойш яаж янзлах уу, цэвэрлэх үү, ойлгох талаас нь ажиллаж эхэлж байгаа. Хүлийн зөвшөөрөх талаас нь. Тэгээд хоёр дахь асуултанд хариулъя. Та энэ ондоо эсвэл ойрын хугацаанд сэтгэл зүйн хувьд ямар болмоор байна вэ гэж. За би тайлбарлаж хэлье. Би ямар болмоор байна вэ гэхээр би альва сэтгэл зүйн сөрөг тал руу оноо хасагдах нөхцөлд яг юу тэрэнд хүчтэй нөлөөлөд байна гэдгийг таньж чадаад тэгэд альва зүйлд тэр сөрөгтлийн савлгаанд илүү тогтвортой ханддаг хүн болмоор байна. Энэ миний зорилго. Гэх мэтэр та өөрийнхөө хариулж үзээрэй. Тэгээ сая би ингээд ямар болмоор байна гэдгийг ярангууд юу хийх ёстой үйлдэлүүдийн чиглэлч гэсэн чанаас гараад ирж байгаа бах гэдгийг анзаарч байгаа те. Ямиг анзаарч сурах, анзаарсан хойно учрыг нь олж сурах, учрыг нь олсон хойно тэрийг хүлээн зөвшөөрөх гэж сурна гэдэг чинь өөрөө төвчээртэй, тогтвортой байх тухай ярьж байна. Тэгэхээр энэ дотор юу орох юм? Өөрийгөө тогтвортой байх асуудал, өөрийгөө тэнхээтэй байх асуудал, өөрийгөө эрүүл байх асуудлууд энэ ч орж ирж байгаа. За энэ тэгэхээр өнөөдөр Балер өдрөг номны бот 2-ын 73 дахь өдрийн хөтөж буюу сэтгэл зүйн стрессээ анзаарах тухай хэсгээс би та бүхэнд ишлэл болцлаа. Бүх номын дэлгүүрүүд дээр зарагдсан байгаа шүү. Тэгээд одоо ингээ 2 бот гарчлаа. Үнэхээр бахархаж байна энэ номноосоо. Тэгээд сайхан надаас нэг хүн асуусан юм. Би ер нь ингээд хийж байгаа юмнасаа яг юунаас нь урам зориг авч байгаа юм бэ гэж байгаа. Тэгвэл хамгийн том миний хийж байгаа ажлын урам зориг нь хаана гарч ирдэг вэ гэхээр баталгаажуулалт гэсэн үг. Хаанаас гарч ирдэг вэ гэхээр хүмүүс одоо чинь энэ програмтай адилхан миний хийсэн заасан ямыг хэрэгжүүлээд амьдралдаа тэгээд тэнцэнс амьдралдаа өөртөө хэрэгтэй байгаа тэр өөрчлөлтийг гаргасан нөхцөлд надад хамгийн их урам зориг, үр өгөөж мэдрэгддэг байгаа хөдөлмөрийн маань. Тэгээд яг тэрнтэй адилхан энэ ном ч гэсэн олон хүний хувьд яг тэр нөхцөлийг бүрдүүлж өгсөн гэдэг би мэддэг. Яг тэгэхээр олон хүн бас над руу Instagram-аар, YouTube дээр ч гэсэн адилхан бичдэг байгаад байгаа. Тэгээд тэр нь үнэхээр яг урам зориг өдөр. За тэгээ өнөөдрийн подкастын сэдв энэтэй бас холбоотой. Яаж өнөөдөр сэтгэл зүйн тэр хосолсон тэр нөхцөлд бид нар өнөөдөр өөрийгөө өөдрөг, эерэг, тогтвортой амар мэнд байлгах вэ гэдэг дээр нэг арга өнөөдөр ярмаар байна. Тэр арга нь ерөөсөө тоглоом. За ингээ хэлэнгууд айгүй тийм. Маш олон хүмүүс энийг энэ аргатай бол санал нийлэхгүй байх гэж бодож байна. Бүгдээрээ ямар нэг хэмжээгээр тоглоомны ич шидийг, тоглоом тоглохын ач холбогдлыг бол бүгдээрээ ойлгож байгаа байх гэж бодож байна.
юу магадгүй ойлгогдохгүй байгаа вэ гэхлээр энэ нь өнөөдөр бидний амьдралдаа хийж болох олон 10 зүйлээс, олон мянган зүйлээс хэр чухал юм бэ? Хаана байх ёстой юм бэ гэдэг дээр хүмүүс санал нийлдэггүй болов гэж бодож байна. Тэгээ тэрний жишээ нь юу юм бэ гэхлээр хүмүүс энэ тоглох гэдэг үйлдэлийг эм уух гэдэг үйлдэлээс бүр хамаагүй доогуур байгаа гэж бодоод тэрэнд ач холбогдол өгдөггүй, анхаарлаа зарцуулдаггүй, цагаа гаргадаггүй болов гэж боддог. Хэрвээ зөв ойлгочих юм бол тоглох гэдэг нь бидний өдөр тутмын амьдралд заавал өдөртөө нэг удаа хийх ёстой зүйл. Бүр дор хаяж. За тэгээ бүр цаашлах юм бол ер нь миний одоо сүүлийн үед чийлж эхлэдэг байгаа философи нь юу юм гэхлээр бидний ерөөсөө амьдралын зорилго тоглох юм биш үү гэдгийг рүү би айгүйх орж эхэлж байгаа шүү. За тэгээд тоглох гэдгээ би бас тайлбарлах болно тийм ээ. Энийг би магадгүй зүрүү байна. Энийний тухайд жоохон товоолгож өнөөдөр яриул яасан юм бэ гэж. За тэгээд энийг ойлгохын тулд мэдээж хэрэг бидний бүгдийн бодох ёстой зүйл энэ байна. Бага насны хүүхдийг л харж. Хүн бидний амьтанд дөнгөж гарч ирээд амьдрал дээр учраа олох, юм сурах, амьдралыг мэдрэх, өөрийгөө таних, бусдтай ажилд сурах, бусдыг ойлгох, өөрийнхөө бие физиологийг учрыг нь олох, нийгэм амьдарч сурах. Саяны ярьсан бүх тэр төвхтэй өсөлтийн процесс гэж ярьж байна. Хүүхд өсөх, томрох процессыг биелүүлэх сурах арга нь ерөөсөө тоглох байдаг. Бид нэр томчуудын хувьд ч гэсэн хүүхдүүд тоглох хэрэгтэй гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Яагадгүй л бид нар тэр тоглоом нь тэр тухайн хүүхдэд тэр тоглох процесс нь тухайн хүүхдэд хамгийн үндсэн чухал арга юм аа. Юм сурах арга юм аа гэдэгт бид нар бүгдээрээ уул нь санал нийлдэг. Бид нар хизээнээс энэ саналаасаа хазааж эхэлдэг гэхлээр нас томорж эхлээд амьдралын чухал зүйл рүү орж ирэхээр тэгээ би энэ хургуун ангиж байгаа нөгөө код буюу чухал гэдгийг тийм эцсийн үннээр биш, ерөнхий тийм үндсэн үннээр биш, хүн болгоны тодорхойлтон дээр суурилсан байдлаар бий болгоснороо бид нар тодорхойлж эхэлж байгаа. Өөрөөр хэлбэл яадгүй гэхээр сургуулийн насанд ороод ирэхээр хүүхд тоглох биш, сурах ёстой гэдэг ийм чухал горимроо бод. Гэтэл өнөөдөр бидний мэдэх зүйл юу юм бэ гэхлээр хүүхд юм сурах хамгийн зөв процесс нь тоглоом юм а гэдгийг ойлгож байна. Мэдээж хэрэг би тэгж хэллээгээд зөв тоглоом, буруу тоглоом байгааг би ойлгож байна. Гэхдээ тоглох гэдэг үгэн дотор чинь, тоглох гэдэг үгэн дотор чинь бидний тэр амьдралд хэрэгжүүлэх гэдэг хамгийн зөв аюулгүй юм дуршиж үзэж өөрийгөө тэлэх, шин мэдээллийг мэдлэг болгох аргачлал тэнцээ тоглох гэдэг хоёр үгэн дотор аль хэзээ нэвтэрсэн байдгийг бид нар уулна бол бүгдээрээ мэднэ гэдгийг би мэдж байна. Гэхдээ бид нар яатсан гэхлээр стандарт гэдэг зүйл бусдын арга барилаар хөтлөгдөөд хүмүүс яатсан бэ гэхлээр тоглоом биш юм байна. Заавал тоглоом айгу чухал байдлаар чухал зүйлийн үр дүн гаргана гэдэг ийм горимроо шилж байгаа шүү. Тэгээд тэгтээ бас нэг гоё зүйл нь юу болж байгаа гэсэн хүмүүс ашгүй тоглоомын чидийг буцаж ойлгож эхлээд тоглоомыг буцаагаад амьдралд бид нар ашгүй нэвтрүүлж эхэлж байна. Энийний жишээ юу вэ? Ажил хамт олон ажлын байран дээр өөрсдөө төсөөлөөрэй. Хамт олныг дотносгох, тэднийг ойртуулах, тэднийг халуун дулаан уур амьсгалтай болгох, гэр бүлийн харилцаагаа сайжруулах, эхнэр нөхөр хоёрын харилцааг сайжруулах, найз нөхдийн хоорондын учрыг олж эвтэй тайван болгоход бид нар юу ашигладаг вэ гэвэл чөлөөт цагийн спорт, нээлттэй харилцаа, тоглоом гэдэг зүйлийг ашигладаг гэдгээ хэдүүлээ ерөөсөн мартаж болохгүй. Гэхдээ бид нар яагаад энэ вөхлөр тэрийг яг л тэр нэг тийм тухайн цаг үед нэг юм хязгаарлагдмал юм байгаа юм шиг ашиглаад тэгээ бусад 98% нь тийм өгөөчтэй биш арга барилыг илүү их ашигладаг гэдгээ бид нар санах хэрэгтэй байна.
бид нар өнөөдөр Mind application дээр ер нь энэ гар утас яагаад өнөөдөр social media энэ дэр ингээд маш их цаг зарцуулдаг юм гэхлээр тэрний чинь арт gamification буюу тоглоомын горим руу нэвтрүүлж бидний үндсэн хүний тэр нэг юм руу татагдах, юмд донтох гэдэг энэ хүний үндсэн горимыг тоглоом ализын хэрэгжүүлж ашигладаг болохоор тэрийг буцаад нийгмийн бус юм руу оруулж эхэлсэнийг бид нар бүгдээрээ таньж байна. Дэлхийд даяар өнөөдөр гар утсан технологид автцсан байгаа. Тэрний нууц нь энэ нь чухалдаа биш. Энэ илүү зугаатай болохоор, энэ илүү сонирхолтой болохоор, энэ илүү бидний анхаарлыг татаж чадаад байгаа болохоор. Тэгээ саяны энэ ярьсан зүйлүүдийг харах юм бол зугаатай, сонирхолтой, анхаарал татчихвал донтуулах энэ горимуудыг харах юм бол арын механизм нь юу гэдэг юм гэхээр тоглоомын горим л байгаад байгааг хэлээ мартаж болохгүй. За тэгээ гялс нэг хідэн судалгаанаас яриад. Тоглоом гэдэг зүйл хүүхэд наснаас гулаад том хүмүүст юу юунд нэмэр болд юм бэ гэсэн чинь тарих толгойн хөгжилд тоглоом хамгийн зөв өгөөчтэй арга гэдгийг судалгаа батлагдсан. Энэ нь тоглоом өөрөө яадаг юм гэхээр хүний тархийг бусад одоо даалгавар, сурах арга энтрээс ялгаатай нь юу юм гэхээр тархины бүх хэсгийг ашиглаж чаддаг. Prefrontal cortex байна. Одоо асуудлыг шийдэх чадвар, юмны учрыг олох чадвар, логик сэтгэлгээг хийх чадвар, бид нэр юмыг мэдэрдэг. Тэгэхээр hippocampus руугаа орж ирээд мэдэрсэн мэдрэмжээ гоё ингээд сургамжаа сургаж авдаг. Бид нар зоригтойгоор алдаа гаргаж чаддаг тоглоомн дээр. Тэгээд тэр алдаанаасаа суралцах боломжийг өгдөг. Reinforcement learning буюу таны сурсан зүйлийг зөв гэж шагнаж өгдөг, буруу гэж шийтгэж өгдөг. Гэх мэтэр бид нар энэ хүний тархины бүх бүтцийг тоглоом идэвхжүүлж ажилуулдаг гэдэг утгаараа тоглоом тарих толгойн хөгжилд маш хүчтэй юм байна гэдгийг баталсан байгаа. Тэгэхдээ нөгөө талд нь хүмүүс одоо магадгүй ингэж ярангууд гэхдээ ок тоглоомч бас донтуулд юм гэж. Ямар тоглоомоос хамаарна гэдгийг бас мартаж болохгүй тийм ээ. Бид нар өнөөдөр яагаад ёс жаншлаараа хүүхдүүд багасаа янз янзын уламжлалт тоглоомод байгаад идэх учиртай болохоор тэр чи зүгээр нэг юм нэг дээрүүд хийдэг байсан болохоор хийх ёстой биш үгүй. Үр өгөөж тэрний ард утга учир байгаа болохоор ингэж. Тэгс хүн монголч биш. Дэлхийд даяараа тоглоом гэдэг зүйлийг хүүхдэд хийгддэг. Томчууч ихсэн адилхан. Өнөөдөр бидний хэл сурах хамгийн зөв аргууд нь юу юм? Duolingo meeting тэр хэл сурах процессыг зугаатай, сонирхолтой, даалгавартай, жоохон хүнд хэцүү, төгжрээтэй болгож өгснөөрөө бид нар сурдаг. Сүүлийн мэдлэг олгох аргууд бүгдээрээ тэр горим руу шилжиж байна. Би дэлхийд даяар жилдээ нэг ойролцоогоор 100 ихтгэл тавьдаг байгаа. Миний ихтгэл тавих, олон нийтийн өмнө яриа хийх тоолондоо миний хийх гэж оролддог юм зугаатай мэдрэмжийг л хөндөх гэж оролдуулдаг. Миний нөгөө нэг хүн болгоны нэг олон нийтийн ихтгэл дээр ярьдаг нөгөө гормыг би аягүйх дагдаг. Тэр нь юу юм гэхээр таны юу хийснийг хүмүүс угаасаа санахгүй. Харин таны тэр хүмүүст юу мэдрүүлсэнийг л хүмүүс дандаа санд гэдгийг би цусандаа мэдэрч авч явдаг. Тэгэхээр би 100 яриа хийх тоолондоо жил болгон яриа болгоныхаа ард би хүнд юм мэдрүүлэхийг хичээдэг. Яагад би хэрвээ юм мэдрүүлж чадах юм бол тэр мэдрэмжтэй цуг орж ирсэн тэр мэдээллийг хүн өндөр мэдлэг болгодог гэдгийг би мэддэг болохоор. За тэгэхээр тархины хөгжилд тоглоом шууд утгатай. Хоёрт нь физиологийн хөгжил, ойлгомжтой. Зарим нэг спорт хэдийгээр одоо ингээ хүүхдүүдийг бид нар ингээ шоолоод байдаг ингээ e-game ингээ спорт ашгүй болж хувираад ингээ тэгээд тэнцээ зөвхөн компьютерийн keyboard маус хоёр ашиглаад тоглож байгаа эсвэл консоль бариа явж байгаа тоглож байгаа хүүхдүүдийн ингээ харангууд бие физиологийн хувьд тэд нар бусад спорт, бусад тоглоомтой адилхан хөдөлгөхгүй байгаа ч гэсэн тэд нар тухайн ашиглаж байгаа зүйл дээр бүрстэй тууштай 100% те ядарсан ч байсан гусаад байдаг гэдгийг ерөөсөн мартаж болохгүй. Би өнөөдөр скваш тоглосныхоо хариуд өнөөдөр би наснасаа 10 дахин ирүүл би физиологтой болж чаддаг. Спортоор тоглодог, спортын тоглоом тоглодог, спортоор хичээлдгээс гадна спортын тоглоом тоглодог. Тэрэн дотроо тэмцээн уралдаанд ордог, өрсөлддөг тийм хүмүүсийг харах юм бол тэдний яаж чаддаг юм гэхээр би физиологийн хувьд ирүүл байж чаддаг. Яагад гэвэл тоглоомч нь тэр орчныг, тэр физиологийн тэр үйлдэлийг зугаатай болгож өгöd, хийгээд амархан болгож өгöd, урамшуулттай болгож өгöd. Нөгөө миний ном дээр яриад байгаа бүх арга барилыг тоглоом аль хэзээ дадал зуршил болгож нэвтрүүлэх гээд байгаа. Манай Mint компани үүсгэсэн тэр эрүүл амьдралын хэм маягийн дадал зуршлыг нэвтрүүлэх гээд байгаа зүйлийг тоглоом аль хэзээ маш зөв аргаар нь хүнд нэвтрүүлж өгч чаддаг болохоор би эрүүл мэндэд ч гэсэн тоглоом хэрэгтэй болж байна.
Гурав дахь нь нийгмийн харилцаа. Тоглоом гэдэг зүйл биднэрт юу заадгийг гэхээр тоглоомыг ихэвчлэн бид нар ганцаараас тоглодог, олон хүнтэй тоглодог болохоор бид нар хүнд ялагдаж сурна. Хүнтэй хамтарч сурна. Хүнтэй юмны учрыг олж сурна. Хүнтэй эвгүй цэгт хүрээд тэрнээсээ яаж цаашлах уу? Цаашаа явах уу? Би ямар үйлдэл хийх вэ? Нөгөө хүн ямар үйлдэл хийдэг? Бүр энэ дотор game theory гэж байдаг. Тийм ээ. Хүмүүс ер нь нэгэн рүүгээ ямар үйлдэл гаргавал бооцоод нэг тийм нөхцөлд алдаж онох гэдэг гормыг ойлгох юм. Энэ болгоны ард юу гарч ирээд байна вэ гэхээр тоглоом маань дахиад адилхан хүний харилцааны юм сурах, туршилт хийх, арга олох, учрыг ойлгох, бусдыг таньж сурах, өөрийгөө таньж сурах тэр бүх ажлуудыг аюулгүй байдалд хурдтайгаар сургаж өгдөг ийм хүчтэй арга байдаг. Тийм болохоор хүүхдүүд ч гэсэн адилхан, томчууд ч гэсэн адилхан тоглоом тоглож бусдтайгаа харьцах. Яагаад бид нар жилийн зуны байгуулгын ретрит гэж ярьдаг амралтанд явах гэдэг зүйл дээр тоглоом тоглуулад байдаг. Яг л бидний хүсэж байгаа зүйл нь тэр хамт олонныхоо уур амьсгалыг хэдлээ ингэснээрээ сайжруулах гэж байдаг. Тоглоом гэдэг бол түрүүч хэлж байгаа хамгийн гол нь аюулгүй нөхцөлд бусдтайгаа харьцаж сурах арга барилыг зааж өгдөг зүйл. Дөрөвт нь өнөөдөр миний ярьсан сэдв орж ирнэ. Сэтгцийн эрүүл мэнд, сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг зүйл маш олон талаараа тоглоомоос хамааралцсан байдаг. Бидний тэр тухгүй байдал, тэр төгшүүр гэдэг зүйлийн ард юу явж байгаа юм гэхээр химийн урвал явж байгаа хэдлээ урд нь ярьсан. Бодлууд явагдаж байгаа, айдсууд явж байгаа, болгоомжлууд явж байгаа, харамсал явж байгаа. Тэр болгоныг тоглоом гэдэг юм сэгсэрч чаддаг. Тоглоом бол бүтэн биеэрээ ордог, толгоогоор ордог, биеэрээ ордог. Тэгээ хамгийн гол нь сэтгэл зүгээрээ ордог тийм харилцааны горин байгаад. Тэгээ тэр лүү орохоор яах юм гэхээр хүн дээшгээ гоё мэдэрнэ, доошгооч муухай юм мэдэрнэ. Гэхдээ яах вэ гэхээр бид нар тэр сэтгэлийн хөдлөлийг бид нар савлгаж чадж байгаа. Тэгээ эрүүл сэтгэл зүй гэдэг чинь дандаа эерэг байхыг ярьж байгаа юм шүү. Эрүүл сэтгэл зүй гэдэг чинь яг зүрхний эрүүл мэндтэй адилхан савлах үедээ савлж чаддаг. Стресстэх үедээ стрессж чаддаг, тайвшрах үедээ тайвширч чаддаг. Тийм сэтгэл зүй хэлж байгаа юм арч. Тэгэхээр тоглоом яаж чаддгүй гэхээр богино хугацаанд тэр сэгсрэлтийг, тэр эрүүл савлгааг бидний дотор бий болгож өгдөг. Тэгээ дахиад адилхан бид нэр тэгэнгუთ хүмүүс өөрийнхөө сэтгэл зүг миний нөгөө номдоо саяны танилцуулсан тэр өөрийгөө ажиглж сурах гэдэг зүйлийг тоглоом хийлгэж өгдөг. Тэгэхээр бас яг адилхан сэтгцэн эрүүл мэндэд аюулж байна. За цаашлаа яваад үзье. Тоглоом өөр юунд хэрэгтэй вэ? Бүтээлч сэтгхүүн. Тоглоом гэдэг зүйл түрүүчийн ярьснаар бүтээлч сэтгхүү, инновацлог сэтгэлгээ гэж ярангууд тэрний чи арт нэг сэтгэл зүйн талаас нэг батлагдсан зүйл юм гэхлээр инновацлог санаа гэдэг чинь хүмүүсийн олж харахгүй байгаа хоёр өөр цэгийн хоорондох холболтыг хийх чадвар гэж. Нэг талд нь хоол хүнс, нөгөө талд нь зэвсэг. Одоо ийм хоёр мэдээлэл таны толгойд байна гэж бод. Энэ хоёрын хооронд холбоосыг аваад нэгнээс нь нөгөөтг рүү үр өгөөж оруулж ирэх, нэгнээс нөгөөтгөөс нөгөөтг рүү шинж тэмдгийг нь оруулж ирсэн шин зүйлийг бүтээх буюу энэ чинь өнөөдөр бүтээл сэтгэлгээ, энэ чинь өнөөдөр инновацлог санаа гэж. Энийг хийхин тулд бид нар тархины хувьд яаж ажиллах ёстой юм гэхээр идэвхтэй байдал маань маш өндөр байх хэрэгтэй. Зүгээр нэг боддог, сэтгэдэг энэ арга дотроо л юм бодоод их юм бол хийдэг юма хийгээл гардаг үрдүнэл гараад байна гэсэн. Тэрнийхээ оронд галзуу, сонирхолтой, ондоо гэдэг зүйл хийхин тулд бид нар бүтнээр нь юм ашиглаж бодож сэтгэх, юмыг харах үнцэг энэ болгоныг дахиад адилхан тоглоом бидний дотор тэр гормыг идэвхжүүлж өгдөг гэдгийг хэлүүлээ мартаж болохгүй. Хайрцагнаасаа гарч сэтгэх гэдэг үгийг дандаа ярьдаг. Brainstorm хийх тийм ээ. Энэ болгоны ард юу байх ёстой юм гэхээр тэрийг хийх аюулгүй орчин, тэрийг хийх баян сигнал, тэрийг хийх баян систем, хатгалгаа байх ёстой. Тэгээ тэрийг бүрдүүлэх нь дахиад адилхан тоглоом байгааг хэдүүлээ мартаж болохгүй. 6-т нь юм сурах арга. Тэгээ тэрэн дотроо бүр юм сурах дотроо би зөвхөн одоо бид нар тэгээд нэр зарлахад би энэ 100 7 дугаар сараас бид нар нөгөө буцаад нөгөө хэдлээ би подкастыгаа хинт нь ярьсан. Би ер нь явж энэ болгоныг хийж яах гэдэг юм гээд миний өнөөдөр амьдралаас утга учир гаргаж авдаг зүйл нь энэ бүх мэдлэг мэдээллийг ингэж гоё өөр дөр хэрэгжүүлчихэд тэгээд тэрний ингээ өгөөж гарч ирэнгүүт тэрийг бусдад хуваалцаад бусад хүмүүс өөрсдөө замналыг товчлоосоо. Яг л тэнчэнээс миний хувьд утга учир гарч байгаа болов гэж. Яг л тэнчэнээс авж байгаа мэдрэмж нь, мэдлэг нь, сургамж нь, ойлголт нь надад аягүй үнцэнтэй байдаг болохоор.
Тэгэхээр би тэрийг хийж байгаа хүн. Тэгээд тэрнийхээ хүрээнд би таад мэдж байгаа Mind application-ыг бид нэр үүсгээд хүнд эрүүл амьдралын хэм маяг гэдэг зүйлийг энэ номноос ахуулаад бид нар ер нь яагаад энэ вэхээр энэ амьдралыг нэг амьдрах энэ гой гой аргууд байгаад байгаа юм байна. Арай нэг эрүүл нэг арай нэг зөв гэж хэлж болох үс арга барилууд, үйлдэлүүд, бодлууд хийх арга байгаа. Энийг л хэдлээ суралцсан ил гэдэг зүйлийг бид нэр ойлгуулад. Тэгвэл энэнийхээ хүрээнд бидний нэг хийж эхэлж байгаа шинэ зүйл нь энэ жилээс эхлээд бид нэр сургууль нээж байгаа. 10 жил. Тэгээд энэ 10 жил дотроо 10 жилийнхаа эхний үйл ажиллагаа болоод энэ 100 бид нэр 7 дугаар сарын сүүлээр би өөрөө Монголд очино. Манай багийнхан Монголд 14 хоногийн 15, 16, 17 настай хүүхдүүдэд зориулсан цуслан амьдралын сургамж гэдэг School of Life амьдралын сургууль гэдэг нэртэй тийм цуслан явуулах гэж байгаа. Тэгээд энэ цуслангийн үеэр бид нар юу хийх гээд байна вэ гэхээр хүмүүст яг энэ ялангуяа хүүхдүүдэд энэ юм сурах арга гэдэг зүйлийг хэллээ. Аюу гоёор яг үнэнгээсэн суулгach үзмээр. Тэгэхгүй бол аваачаа сургууль ингэж хийдэг гэдэг гормоор л хүн болгон хийгээд байгаа. Тэгээ миний бодлоор тэр нь тийм өгөөчтэй арга биш байна гэж харж байгаа. Энэ нь өнөөдрийн нийгэмд хэрэгтэй байгаа хүнийг бэлдэж чадахгүй байна гэдэгт би одоо 100% итгэж байгаа. Тэгээд ингэж хилэнгууд нөгөө талд нь сургууль хийж байгаа хүмүүс маань битгий өөрийгөө дайрч яах гэж бодоорой. Та бол өөрийнхөө хийх юм аа хийж байгаа ш. Би зүгээр л өөрийнхөө хийх юм гэж. Таны арга нэг арга, миний арга нэг арга. Би өөрийнхөө арга таны аргаас илүү итгэх ёстой. Энэ миний зан одоо миний үнэн байдал. Та ч гэсэн өөрийнхөө аргад миний аргаас илүү итгэх ёстой. Ерөөсөө санаа зовлохгүй. Асуудалгүй шүү. Тэгээ бид нар болохоор энийг би бусдын хийж байгаа сургуультай адилхан сургууль хийчихэд өрсөлдмөргүй байна. Би өөрөөр сургууль хийж үзмээр байна. Тэгээд тэр утгаараа тоглоом гэдэг зүйл бас бидний хувьд маш чухал зүйл байна. Тэгээд анхны кампайн хийж байгаа шүү гэдгийг зарлж байгаа байдал нэлээд тойроо явчлаа. Тэгээд ямар ч хэсэг удахгүй мэдээлэл тавигдчих эхэлнэ. Тэгээд 10 жилийн хүүхдэд зориулсан энэ сургуульд явагдана. Тэгээд яг энэ модель нь авагдаад бид нар өөрсдөө B2B зөв байгууллагуудад зориулсан ретрит толын янз янзыг бас удахгүй хийж эхлэх гэж байгаа шүү. Хэлчихэд. Тэгээ яг энэтэй холбоотой номер 6 тоглоом гэдэг бол юмыг сурах хамгийн зөв аргуудын нэг юм аа гэдгийг баталсан. Тэгээ би түрүү хэлсэн шүү. Хамгийн сүүлийн үеийн сургалтуудын арга барилуудыг хараарай. Их сургууль 10 жил насан туршийн сургалтын арга барил нөө early childhood буюу бага насны хүүхдүүдийн сургамжийн системүүд байна уу хараарай. Бүгдийг судлаад үзээ. Үүндээ бид хаашаа хазааж эхлэх гэдэг нь гэхээр бид нар уйтгартай, давталсан, цээжилсэн когнитив тал руугаа илүү орсон юмны учрыг олох энтер гэдэг байдлаар хүнд мэдлэг мэдээллийг олгох нь хамгийн зөв арга биш мэнэ гэдгийг батлаад тэрнийхээ оронд хэдүүлээ яаж хүн гэдэг амьтны энэ баян баялаг системийг бүгдийг ашиглаад зугаатаагаар сонирхолтойгоор зоригтойгоор тэгээд өнөөдөр аюулгүй байдлаар хүнд өнөөдөр дараачийн тэр мэдлэг рүү авах, сорох, очих, мэдэх тэр процессыг нь өшөө хурцтай болгочих вэ гэдэг дээр бүгдээрээ тийшээ чиглээд эхэлсэн юм арч. Угаасаа хүссэн үсээгүй ирээдүйн боловсрал гэдэг зүйлийг ирээдүг харах юм бол энэ өөрөө өнөөдөр илүү тоглоом шиг зүйл болно. Тоглоом шиг гэдэг нь муу биш. Тоглоом шиг тийм гой зугаатай сонирхолтой. Тэгээ яг тоглоом шиг өнөөдөр донтуулж чаддаг хүнд хэрэгтэй зүйлийг ойлгуулдаг зүйл болно гэдгийг хэлэх гээд байна. Тэгэхээр номер 6 нь сур харахыг бас тоглоом хамаагүй сайжруул. Тийм болохоор таны хэл сурч чаддаг. Яагаад Duolingo гэдэг app бусад аппаас илүү их хэл сур. Яагаад өнөөдөр Монголч гэсэн Hippo Cards бусад хэлний сургуулиудаас илүү их таталттай өндөр байгаад байгаа. Яагаад гэвэл тэр энгийн тоглоомын аргуудыг ашиглаад тэр сурах процессыг аюугай өгөөчтэй болгож чадж байгаа болохоор. За тэгээд эцэст нь номер 7 тоглоом нь бас өөрөө яадгийн гэсэн чинь хүн асуудал шийдэх, өөрийгөө турших, өөрийгөө тэлэх аюулгүй нөхцөлийг бий болгодог. Бүтээмжийг өсгөх энэ төр гэдэг. Хүмүүс ингээд амьдралдаа нэг юм хийж үзээ тэгээ би коуч хүний хувьд энэтэй дандаа яадаг. Амьдралдаа нэг юм хийгээ зориг тавьчихдаг. Тэгээд нэг юм хоёр аргыг үздэг. Тэгээд хоёр арга болохгүй болонгод гурав дахьыг үзэх хэрэгтэй байдаг. Гурав дахь болохгүй дөрөв дахьыг үзэх хэрэгтэй байдаг. Ингэж явсаар байгаад яагаа яваад ах хэвээр гэхээр эцсийн зориг чухал болохоор уул нь хүмүүс тэгэх гээд байдаг. Гэтэл яатсан байдгүй гэхээр хүмүүс гурав дахьыг хийж чадахгүй болонгод айгаа дөрөв дахьыг хийхээс айдаг. Дөрөв дахьыг хийж чадахгүй 5 дахьыг хийхээс айдаг. Яагаад гэвэл бид нар юу бодоод байна вэ гэхээр бусад хүмүүс энэ гураар л хийж байгаа бол энэ гураар л байх хэрэгтэй. Тэгэнгუთ би одоо чинь тоглоом аваад өгье л да. Тоглоомын жишээ оруулж ирэл да. Та энэ цэгээс энэ цэг хүрэх ёстой гэдэг зорилгыг гаргач. Тэгээд та өөрөө зоргоороо зорилгоо биелүүлж байвал яач хүрч болно. Тэгэнгუთ хажууд чинь нэг хоёр нөхөр гарч ирээд ингээд яваад орцсон байна гэж. Та тэргээр явах гэсэн чинь таны хөл арай богинохон болохоор болохгүй байх гэж бодъё. Тэгвэл тоглоомын горимд байгаа бол та яах вэ гэхээр өөр янз янз юм үзэх байхгүй. Хүсвүсэг. Хүн угаасаа тэгдэг.
Амьдралын горим руу ороод ирэхээр хүн яадаг юм гэхээр өөр янз янзын мүцгээсээ айдаг, болгоомжлдог. Надад хангалттай энерги байхгүй, би тэгж удаан дисгүй, надад хангалттай цаг байхгүй, өнөөдөр маргааш хийхгүй бол ингээл өнгөрлөө штэ. Би бусад хүнтэй адилхан энэ байдлаар хийх ёстой. Хэрвээ би ингэж хийхгүй бол би бол тийм мундаг биш, тийм сайн биш. Гэх мэт ингээд бид нар харьцуултын горим руу энэ төр орж эхлээд тэгээ бид нар өөрсдөө тоглоом тоглох тэр үндсэн гоё ич хидийн аргаа мартаад тэрний хооронд яадаг вэ гэхээр зүгээр л бусдын зааварчилгаар байх гэдэг. Тэгвэл тоглоом буцаагаад энэ аргыг маань бид нар сэргээж өгнө. Би чадаагүй. Зүгээр би чадаагүй гэдэг бол ерөөсөө муу зүйл биш. Тоглоом дээр угаасаа алдаж байж сурж дараачийн раунд руу ордог гэдгийг ерөөсөө мартаж болохгүй. Тоглоомын чи бүтцийн жишээ нь юу юм гэхээр олон аргуудыг оролдож зугаатайгаар сонирхолтойгоор exploration хайгуулт нээлт гэдэг зүйлийг хийж үзчихэж бид нар хариултыг илрүүлдэг гэдгээ мартаж болохгүй. Тэгээ яг тэрийг л бид нар амьдрал дээр ийм зүйлүүд байдаг болохоор бид нар амьдрал тоглож суух хэрэгтэй байна. Турах хэрэгтэй. За тэгээд тоглож сурна гэж юу яриад байгаа юм бэ? Өглөөнөөс орой болтол амьдрал дотроо хийж байгаа зүйлүүдэд хар бид нар яаж тэр тоглоомын үндсэн гормуудыг нэвтрүүлж болох вэ? Оролдож үз. Нийтэн тоглоом ямар байдаг вэ? Тоглоом сонирхолтой байдаг. Тоглоом уйтгартай байж болохгүй. Уйтгартай тоглоомыг хүмүүс тоглодог. Сонирхолтой тоглоомыг сонирхолтой болго өөрийнхөө амьдралыг. Тоглоом дотор юу байдгийг нэг даалгавар байдаг. Зүйл байдаг, нэг юм хүсээд байдаг, зориг гэж ярьдаг. Эн чинь гарч иж. Тоглоомд ихэвчлэн ганцаараа тоглодог, олон нийтэд тоглодог. Хамтдаа. Тоглоомонд тэр зорилгот хүрэх хязгааргүй арга ихэвчлэн байдаг шүү. Зарим нэг хүмүүс тоглоомын чинь цаанаас чи дизайн хийгээд өгсөн болохоор зарим нэг шалгуур. Гэхдээ тоглоом дотор маш бидний бодожоос маш олон аргаар тэр зорилгыг биелүүлэх арга юу хүрэг. Тэрийг өөрийнхөө амьдралд юу болох. Тоглоом дотор өөрийгөө шахаж үзэх горим байдаг. Өөрөө оролдож үзэх аюулгүй нөхцөл байдал. Энийг өөртөө сэтгэл зүйн хувьд суулгаж эхэл. Тоглоом дотор бид нар дахин давталт хийх, сайжруулах гэдэг горимыг бид нар хүлээн зөвшөөрдөг. Тэгээ тэрнийхээ хүрээнд бид нар тоглоомд юу хүлээн зөвшөөрдөг гэж алдан унан чадахгүй байх бүтлгүүт нь хожигдно гэдгийг хүлээн зөвшөөрдөг. Яг энийг буцаагаад бид нар амьдралдаа нэвтрүүлэх хэрэгтэй. Энэ нь юу гэсэн юм гэхээр өөртөө төвчээртэй байх, өөрийгөө хайрлах гэдэг юм чинь ороод ирж байгаа гэсэн үг. Тэгээд за тэгвэл Око өнөөдөр энэ гормыг яаж хэрэгжүүлдэг вэ? Би аль болохоор амьдралд хийж байгаа зүйл болгоныгоо хэцүү хүнд байсан ч гэсэн тоглоом шиг харна. Зугаатай, сонирхолтой. Яаж би бос түнээс өөрөөр энийг хийж болох вэ гэдэг асуулт өөрс. За бүр маш ингээнээр би squash гэдэг тоглоомыг 7 хоногт орж 3 удаа тоглож байгаа. Яах гэж би ялагдаж сурдаг. Би сэтгэл зүйн хямралд орж сурдаг. Би уналтанд орж сурдаг. Би дарамтанд орж. Би ялаж сурна. Ялаж сурна гэдэг үртэл өөрөө айгүй чухал зүйл. Олон хүн ялагдаж сурчаа ялж чаддаггүй шүү. Өөрөөр хэлбэл мөнгөтэй болцсон хойно ааш нь алдагдана гэдэг чинь ялж сураагүй хүний шинж тэмдэг. Юмд хожигдсон хүн рүүгээ өнөөдөр очиж дооглох, дарах, доромжлох, хожигдсон хүмүүсийг өөрөөр харах гэдэг чинь ялж сураагүй хүний шинж тэмдэг. Тэгэхээр энийг давтах боломжтой гарч ирж байна. Надад өнөөдөр анханаас нь хүнийг хараа шүүгээд болгоомжлох, айх гэдэг юмгаа squash-ийн давцсан дээр би тоглоом тоглоснороо хүн болгоныг танд сурж байгаа. Тэгэхээр энэ би системтэйгээр өөрөө оруулдаг зүйл. Би өөрөө гар утсан дээр тоглоом тоглолтыг та мэдсэн. Тэр тоглоомоос би аюулгүй олон зүйл сурдаг. Бидний амьдрал өнөөдөр юм хязгаарлагдмал хөдөлгөөнтэй юм бол тэгээ би энэ тухай бүр YouTube-ийн видео хийсэн байгаа тэрийг орж үзээрэй. Дээрээс нь амралтын өдрүүд дээр би сонирхолтой тоглоом. Би уралдаан тэмцээнд явж дахиад одоо чинь ультрамаратонд явах гэж байна. Spartan Race дээр дахиад орох гэж байна 21 км. Энэ болгоно чи юу вэ? Тоглоом, системтэй тоглоомыг оруулж ирэх гэдэг. Би Xbox, PlayStation тоглох дуртай. Би гар утсан дээр тоглоом тоглох дуртай. Би найзуудтайгаа тоглоом. Би шинэ төрлийн тоглоомуудыг дандаа хайдаг. Яа гэвэл энэ тоглоом гэдэг зүйл харахад ийм сонирхолтой, зугаатай зүгээр юм чухал зүйл биш юм шиг боловч ардаа миний амьдралын утга учирыг мэдрэх. Ер нь явж би хэлж байгаа шүү дээ. Миний амьдралын зорилго нь өөрөө мэдрэмж, мэдрэх, дурших, амьдралд оролцох. Тэгээ тэрийг надад хийлгэж өгдөг хамгийн гол зэвсэг бол тоглоом. За ингээд дуусъя. Би ингээ энэ харж анзаарж байгаа энэ сэдвэр тэгтээ нилээ ярина. Яг тэгвэл би өөрөө бас ингээд энэ подкастыг хийж байхдаа та хэд миний хувьд ч гэсэн хувь хүний юм өсөлт, өөрчлөлт, хувьсэл гарч байгааг анзаарж байгаа гэж бодож байна. Тэгээ өнөөдрийн миний цэг нь болохоор яг буцаал өнөөдөр илүү гүнзгий байдал руу орж байгаа. Тэгээд одоо миний нэг анзаарж байгаа зүйл чинь
Нэг талаар би буддизм талруугаа илүү тонгойж орж байгааг анзаарж байгаах илүү тэр лугаа итгэл үнэмшилтэй болоод тэрний утга учирыг олмоор байна, ойлгомоор байна. Тэгээ нөгөө талд нь би бас ер нь энэ боловсрал энэ хүнийг өөрчлөх гэдэг горим дээр би сүүлийн 10 жил ажиллаж байгаа тааж мэдж байгаа. Тэгээд энэ рүүгээ илүү би одоо тоглох гэдэг зүйл рүү илүү орж байгааг гэж ярьж байна. Тэгээ жоохон хоббинес идэв ингээ орчлоо шүү. Нилээ удаан подкаст болчлоо. Та хэдэд таалагдсан байх гэж найдаж байна. Дэндүү удаацсан жоохон уйтгартай сонирхолгүй болгоцсон бол уучлаарай. Тэгээд би бас ингээл адилхан яг энэ дээр хүртэл одоо яаж ирээдүйд төгшөө сонирхолтой зугаатай хэцүү болгож болох вэ гэдэг талаар бодож байгаа. Тэгээ ийм сэдв байлаа. Та санал бодлоо хэлээрэй. Та хэрэг тоглодог бай амьдралтаа. Хідэн тоглоом энэ 7 хоногт хийсэн бэ, тоглосон бэ гэдгийг коммент секцэд бичижүүлдээр айгүй надад уншмаар байна, сонирхолтой байна. Тэгээ ер нь хүмүүс хангалттай тоглодог болов гэдэгт тэгээ тоглоом тоглохын тулд хамгийн сайхан болцсон хойно тоглоом тоглох ёстой гэдэг үннийг бас үүсгэмээр шүү. Тоглоом гэдэг зүйл янз янзын хэлбэрээр бид нар амьдралтаа давс шиг цацаж эн тэнд байлгаж болдог зүйл. Тэгээ тэрний ич хідэн мундаг шүү гэдгийг буцаа сануулмаар байна. За ингээд балиар өдрөг байцгаагаарай. Өнөөдөр надтай энэ 36 минутыг өнгөрүүлсэнд маш их баярлалаа. Хэрэгтэй юм ярьсан байх гэж найдаж байна. Зугаатай байсан байх гэж найдаж байна. Тэгээд л дараач видеогоор уулзцгаая. Видео таалагдсан бол лайк дарж өгөө битгий мартаарай. Тэгээд баярлалаа. Баяр та.